Вот это меня. Наверное, пизды. Өмнөд амьдрах сайхан. Тэгээ та таныг бас кино сольж ирсэн гэсэн шүү дээ. Та бас тэр цогоо хооч хөрөөч. Театрын хөгжим ангийн өрөөнд орж ирээд байна. За би түрүүнд хэлсэн тийм ээ. Одоо хөдөлд орчгаа одоо дэлхийн хөгжим шүү дээ. За энэ одоо театрын дараа манги. Боё одоо зинхэнэ одоо дараа манги жижиг тоглох жижигчт нь байдаг өөрөө. За энэ дараа мангийн багш нь Сөдийн дөрвөний ажилтан Гантиа гэж юм байгаа. За манай энэ жүжигчдэл дандаа солиодгийн сургуулиудыг төгссөн. Эхнийхэн одоо чадварлаг боловсон үчинтэй ийм анги. За тэгэхээр үзэгчдээ Бурэй танхим дотор орж ирээд байна. Тэгэхээр манай Бурэй зон олны тухай тэгээд бас амьдралын хэм маягийн тухай бас яг энэ танхимд байх шиг байна тэгээд танилцуулж тэмээ. А Дорнт аймаг манд ерөнхийдөө 4 ястантай бас 7 ястантай аймагт ордог. За Бурайд өвзөмчм бараг халах гэсэн юм өөр ястнаас бүрддэг байгаа. За тэдний яг дийлэнх хувь буюу хүн амын манд 30%-ыг Бурайд яснууд мань эзэлдэг. За ерөнхийдөө Дорнт их гэхэлэр Бурайдууч гэж асуудаг. Бараг Бурайдууд энэ нутаг гэж зарим хүмүүс нь ойлгодог. Ойлгоцтой байдаг. За энэ хуу танхим манай Дорнт аймгийн маань бас музейн нэлээд одоо олон хүмүүсийн мань хүч хөдөлмөр орсон Бурайд эсний мань тахин байна. За Бурайд эснүүд мань Бурайд дөрөв сумд мань одоо сумд мань за их хүчин чармаалттайгаар энэ тахимыг одоо бий болгосон юм аа. Манай музей хамт олонтой нийлж. За эндээс эхлээд Бурайд эснүүдийн мань дарахт сууршлыг бас Монголын мань газар зураг дээр сарагдаж байна. За хүмүүс мань саавар хавар нүүдэл сууршсан байгаад тийгс таньж мэддэг. За ийшлээд тэдгээрээ бас Бурайдуудаас маань төрсэн ардын болон хөдөлмөрийн том цолтнуудын маань бас хөрөг зургууд харагддаг. За ийшлээд бол ахуй амьдралыг нь харуулсан өвсөтний эд зүйлүүдээс нь одоо бүрддэг байгаа. За тийм бол одоо бүрхээр буюу арх гаргаж байна. За энд хөхөр бүлөр нь харагдаж байна. За энд дүү тэгээ дээрэс нь хувц хэрэглэх мэтлэн. За эдгэр зүйлүүдийг бас бид тавьж өгсөн байдаг. За дээгүүр нь болохоор энэ дээгүүр болохоор Бурайд ястны маань 11 эцэг буюу одоо 11 өмгт хуваагддаг байгаа. За тэдгэрийн таних тэмдгүүдийг бас бид хийж өгсөн байгаа. За Бурайдуудын бас нэг онцлог болох бөөгийн хувц хэрэглэл буюу одоо Бурайдууд маань бөөгийн шашнараа одоо хүртэл явж ирж байгаа. За тэдний маань болохоор энэ хувц маань болохоор цагаан уул сумын маань дарим гэж одоо удган хүний маань хувц хэрэглэл өөрөөр ирж тавигдсан байдаг. За эдгээр болохоор дандаа уурцанд бөөлдөг учраас бас ингэж уурцыг бидний ингээс орлуулж хийж өгсөн байгаа. За энэ хувц маань бас төмөр идэл буюу зүрхөвч буюу цээжний хамгаалт гэж бас сонин зүйлтэй. За тэгээ манжлаг одоо урамжлаг зүйлтүүд хийц унаа гэх мэтлэн зөвлөлттэй хатгалагддаг. За бас нэг сонин зүйл хараад манай баруун аймгийнхан маань сарайхан мэдгүй байж магадгүй. За энэ болохоор Бурайдуудын маань ходок тэрэг гэдэг нэртэй ходок гэсэн нэртэй тэрэг байгаа. За манай халахчууд бол морин тэрэг гэж хэлэгддэг. За халахчуудын маань морин тэрэг хоёр дугуугаар буюу морь маань өргөөд чирдэг бол ходок тэрэг маань дөрөв дугуйтай очир зөвхөн чир хөвдөл хийдэг. За морь маань бас ачаал баг байдал үзүүлдэг гэж хэлж байна. За мөн урд хэсэгтээ хүрд буюу эргэцэг одоо хүрттэй одоо машинаар ярил маневр гэх юм уу да. За тийм зүйлүүдтэй учраас эргэж чиглэлийн өөрчлөлтөөс их хэлбар гэх мэт юм. Тэр тоногоодтай байгаа. За хувц хэрэглэлүүд нь харагдаж байна. За Бурайдуудын хувц хэрэглэлс өөрөнгөсөн өрмөгц шийдтэй байдаг. За наад хэсэгт нь болохоор бидэд сурын харваг оруулж ирснээс учиртай байдаг. Монголын маань сэтэн мэрэгэн харваачт маань бүгд бас Бурайд хүмүүс байдаг юм бас сонин тохиолдол байдаг учраас бас сурын харваг бас оруулж ирсэн байдаг. За тэгээд модон сав суулгуудаар Бурайд орно алдартай байдаг. Бүрэн бид Бурайдсныхаа тахимд оржсон. За энэ тахим маань үзэмчийн ясны маа тахим байна.
За эндээс голлох одоо манай Дорнт аймгийн манай музей гол үзмэрийн нэг бүрэ одоо үзмчин хинэрийн гоёл чимэл бүрийнхээр харагдаж байна. За бүгд оригинал шүр сувд эдлэр бүгд ингээр сүлгэгцэн тавигцсан байгаа. За дээдлэх бүгд оригинал шүрээр хийгдсэн гэсэн онцлог гэдэг юм манай музейд. За тэгэхээр манай үзэгчд минь бас энэ хөө бүхэн өмсгөлэг бол маш их сонирхож иж магадгүй юм тий. Манай одоо үзмчин ясны одоо бүх барилдаг хүмүүс мэн одоо ийм юу өмсгөл одоо өмсдөг юм. Тий. За энэ нь болохоор монголчууд маань хан гарч шуу шиг гэдэг. За үзмчингүүд маань болохоор арслан шиг юм да бэлэгддэг амт нь өөр учраас бас хуцны соёл нь өөр үүдэг. За их сүрлэг том хуцыг өмсч хэрэглэдэг. Чаасангийн маань хоёр танхим байдаг. За маршлын маань хоёр өрөөнд яг өөрийнх нь хэрэгдэлж хэрэгжсэн, өөрийнх нь яг суучсан ширээ сандал. За энд харагдаж байгаа. За Монголдо бас ганц гэж хэлэгддэг. Ради хөлөө авахч нь садгалагддаг. За энд талтаа болохоор пенс таглуулагчтайгаа. За энэ хэсэгтээ болохоор бас ундаа тавьдаг. Мини бар байгаа. За тэгээд нөгөө дээрэс нь дурсгалын буус хилэм, за өөрийнх нь суучсан ширээ сандал гэх мэт зүйлүүд нь таглуулагддаг. За яшлаа болохоор өөрийн хурлын ширээ сандлууд буюу за хурлын өрөөч гэж хэл өөрөөр хэрэглэгдчихсэн эд зүйлүүд гэж хэлж байна. За тэгээд өөрөх нь өмсч хэрэглэжсэн хувц хэрэглэл. За тэгээд зургийн хоёр талдс өөрөх нь чандар ирж тавигдсан байдгийг. За юм уу 4-5 оны хооронд ирж тавигдсан байна. За номын тавиг хэмжлэн яг л өөрөх нь нийлж хэрэглэжсэн зүйл яг оригиналаараа засварч ороогүйгээр хатгалагдсан. За энэ жилээс бас засварт орох юм. Нэгтэй төлөвлөгөөтэй явж байгаа. Энд чи бол ер нь маш сонин бас үзэгдэж харагдаагүй одоо зүйлс байх шиг байна. Тийм шээл юм бол энэ одоо тухайн дээрвийн тэр уурхайчд л одоо хэрэгэлдэг байсан каск малгай юм уу? Үгүй юу? Тий. А Дорнт аймгийн нэг онцлогтой тэгээ уурхай маань ийл уурхай гэдэг адуун чулууны ийл уурхай эрдөө аймгийнхаа төвс маш ойрхон ажилдаг. За манайхаа нүүрсээр бол эрдөө тасардаггүй жилт юм. Тэгээ тэнд хэрэглэгдчихсэн. Одоо ч ажиллаж байгаа. За тэнд хэрэглэгдчихсэн эд зүйлүүдээс ирж тавьчихсан. Би ястаа соним энэ одоо дээгүрээ юм ширэн юутэй их сонин каск байна. Би бол амьдралтай юм каск харж байгаа. Эндээс гэрэлн асаад тийм энэ одоо зай хураар орлоо. Одоо батарейл юм байна л да. Тийм нэгэн зүйл юм гэж. Энэ одоо Оросд үйлдвэрсэн каск юм уу? Оо, Оросд байгаа л да. Тийм байна. Тэгээ кирилл бичгтэй юм ингээд их сонин сонирхолтой л хуучны одоо ийз зүйлс байна да. Анхны эвлэг сургууль хэвчлэн анхны барилга гэдэг. Зяц. Тэ сонирхолтой юм байна. Хөөх энэ сампан мэдбол өстэй гоё юм аа. Хөөштэй гоё модн сампан. Энэ шүтэнцний юу? Хайрц хэмэрц их сонирхолтой байна тийм. Мамсаа л мамсааны хайрц гэж ярьдаг. Тийм. Дотор нь юу гэдэг чихэр үүдэг. Тэмүүстэй дэж чинь сайхан бэ хэрэглээ явж байгаас ингээд музейд ирчлээ гэдэг. Гайхаж. Тэр одоо бидний үе чинь бас их хуучирсан байна шүү дээ. Аа. За за. Бас их шин тахим бас бий болсон юм байна. Омнд амьдрах сайхан. За энэ халахгүйн данд оролцож байсан Монгол дайчдын дорсгалыг хүндэтгэж байгуулсан гүшүү. За энэ 1989 оны 7-р сард анх нэгдэж баримтд оссон. За энийг бол одоо төрийн шагналт уран баримлж чаажилж яв. Цэрэндорч за баримлж Бат Эрдэнэ Бэхбат нарын хүмүүсийн одоо уран гараар үтсэн дээ. За энэ яг манай Дорнт аймагт байгаа бид бол одоо бас монументал уран баримл гэж үздэг. Тэгээ энэ ар дээр нь бол одоо цагаан гантыг амжин зэсг зэр хийсэн. Ардлынхын талбай дээр бол одоо халахгүйн дайны түүхэн үеийг одоо төшөлдсөн байгаа. За энэ хоёр танк хоёгтын хувьд л яг одоо халахгүйн орионд одоо альжсэн тэрэлт голанд орчсон тэрэлт танк хоёгтуудыг авчирч тавьсч байрлуулсан. Энэ бол одоо манай Дорнт аймгийн нэг том бахархал.
Үнэхээр одоо энэ хөшөөд орсолыг одоо тэр халхгын танд амьд асаа зориулж явсан Монгол экономихоо төлөө тулж явсан тэр Монгол баатарууд бол зайлшгүй зориулж байгуулахаас өөр аргагүй. Хоштын одоо энэ тэр хүмүүсийн дорсолыг хүндтгэхээс өөр аргагүй. Ийм л одоо залуу хүмүүс тэгэлгүй яах вэ? Одоо Дорнт аймагт ирсэн одоо зочин бүхэн энэ дээр зурга авах болдаг. Зочин бүхэн энэ дээр хүндтгэл үзүүлдэг их сайхан одоо бас бидний бахархал болсон газар энийг ээ. За энэ аа. За одоо таа одоо хуучны баян төмөн хот дээрэд байна. Аа. Яг одоо энэ л энэ хаагур байгаа байшингууд төр хуучны баян төмөн хотын барилгууд. Энэ одоо төв дэлгүүр маань энийх энэ баруун талд байлаа. Одоо энэ одоо юу гэхээр зэрэг 39 оны 6 сарын 27-ны өдөр Чаосон хот ёо баян төмөн Японы онгоцод орж иж бөмбөгцсөн. Аа. Одоо нэгэ хэд хэдэн газар бөмбөг хайсан. Зарим нь дотоод дэлбэрээ, зарим нь дэлбэрээгүй гэдэг үү, тийм. Ерөнхийдөө бол энд хамгийн анхны бөмбөг болсон газар. Манай одоо Чаосон хотын хувьд бол Монгол нутагт байгаа хамгийн одоо ганцхан бөмбөгдүүлж үтсэн хот маань манай хот шүү дээ. Тийм ч учраас одоо манай Ардэн бол хотоо баатар хот болгох юм төлөө их нэрийг зүтгэдэг. За бас баатар хот болгооч гэдэг хүсэлтийг одоо тавьдаг. Яг энд л анхны бөмбөг унсан, дэсэрсэн, дэлбэрсэн. За 2 дахь бөмбөг нь энэ одоо энэ урд ногоон гүр гэж бий. Яг одоо тэр үеийн одоо халахгүйн халахгүй руу явж байгаа цэргийн цуваа тэр гүрээр гардаг байсан. Тэр гүрийн хажууд бас нэг бөмбөг унсан гэдэг юм. За тэр одоогийн тэр баян төмөн төмөр замын хавцааны бөмбөг унсан гэдэг. Ер нь хэд хэдэн бөмбөг ажиллаа зарим нь дэлгэрээ, зарим нь дэлгэрээгүй. Үндсэндээ бол энд яг анхных нь унсах газар гэж бид үздэг. Тийм ч бас энд одоо энэ бөмбөгтлийн хөшөө үүдгийг байгуулад бас одоо төг болж үлдээж байна тийм. Үлдээж байгаа юм. Энэ бол яхаггүй хуучны баян төмөн хотын төв гэсэн үг тийм. Ийм төвтэй газар ирээд юм да. Монгол жаргалтай их орондоо бид хайртай бидний монгол их орондо бид хайртай хайртай Сумдаа амьдрах сайхан. За тэгэхээр үзэгчдээ сумдаа сайхан амьдриа гэсэн уриатай Монгол Батарч нэвтрүүлгийн үзэгч та бүхэнд хүрж байна. За тэгэхээр би өнөөдөр Чойбсон хот буюу одоо Хэрлэн сумаар та бүхнийг аялуулж байгаа. Тэгэхээр би яг одоо Цэндийн дамжин сүрэнгийн нэрэмжит за Төв номын сангийн яг өмнө зогсож байна. Тэгэхээр энэхүү одоо номын сангийн бас явуулт үйл ажиллагааны талаар бас та бүхэнд дэлгэнгүй сайхан мэдээл хүргье. Дугаан зүгдиймэ 1946 онд 146 тоод тогтоолоор Чао улсын аймгийн дарга нарын тушаалаар ийм аймгийн нийтийн номын сан нэртэйгээр 300-аад номтой нэг орон тоотой анх байгуулагдсан. Одоо бол 70 мянган номтой. 70 мянган номтой үүнээс бол 50 мянган монгол хэл дээр 20 мянган англи орс хэл дээр байгаа. Засгийн газрын 98 оны 52 тоо тогтоолоор ардын уран зохиоц Цэндийн дамжин сүрэнгийн нэрэмжит болсон байгаа. 1998 онд бол Цэндийн дамжин сүрэнгийн 90 жилийн болсон байгаа. Аймгийн төв номын сан маань бол жилд 5 мянган уншигчдад 140 мянган ном ололтыг олгож үйлчилдэг байгаа. За үзэгчдээ Дорнт аймгийн төв Чойбсон хотын яг энэ ч одоо зүүн уртан гэж ярих уу? Зүүн урд талд буган толгой хэмээх ийм хөшөө байдаг. А за энэ хөшөө маань болохоор зөвлөлтийн одоо ирэлхийг зоригтой
нисгч нарт зориулсан ийм одоо хүндэтгэлийн бунхан өшөө юм байна. За тэгээ манай Монгол улсын түүх болон за дэлхийн хэмжээнд те дэлхийн түүхэнд бол хамгийн олон онгоц хоёр талаасаа тулалдсан байдгийн байна. За зүйл толгойд улсын маш олон баатарлаг одоо нисгч нар болон за мөн одоо Японы дэлхийн олон тооны онгоцтой маш олон онгоц одоо ерөөсөө яг энэ халахын гол тэнгэрт хөөрн тулдж исэн байх юм. За тэгээд магадгүй яг миний бодлоор дэлхийн түүхэнд дахиж тийм олон онгоц нэг зэрэг тулалдахгүй байлгүй дээ их биш. За тэгээ бодхоор ерөөсөө энэ дэлхийн дахны түүхэнд бол ерөөсөө хамгийн олон онгоц тулалдсан одоо ганцхан тохиолдол бол яг энэ халахын гол болж исэн гэж одоо зарим манай Дорнт аймгийн хүмүүс бол хилээд яриад байгаа тий. За ингэж юм хөшөөнөр бол маш олон одоо дандаа л ам ирсэн орс нисгчдийн л одоо нэр байгаа байлгүй тий. Манай хөшөөнөр тусгаар тавтамлын төлөө Японы дүрмгэлэгчдийн эсрэг тололдоанд ам өргөцсөн зөвлөлтийн баатарлаг нисгч. Нэрүүд нь одоо энэ. Ер нь бас л чихний онгоц тулцсан гэж ярьдаг үлээ. Хоёр талаас нь нэлээд олон онгоц. Ер нь 500 мам зүйл үү? Тий, түүхэнд ер нь халах голын дайнд хамгийн их том их онгоц оролцсон том тулцтай болсон гэж. Тэгээд дэлхийн түүхэнд л одоо хамгийн их онгоц орсон гэж ярьдаг үлээ. Тэр чи одоо магадгүй дахиад тий? Дахиад одоо дайнд тулаан боллоо гэхэд ийм их олон тооны онгоц бол дахиж тултахгүй л байлгүй лээ. Тэгэхээр бол энэ бас их сонир тохиолдол юм л та тий. Дэлхийн түүхэнд одоо хамгийн олон онгоц тулсан онгоц яг нэг агаар дээр яг гарч тулаанд зэрэг орж ирсэн юм шиг түүхтэй. Тэд нарт зориулсан гэсэн. Тэгэхээр бас их гайхалтай одоо юу гэж хэлмээр юм бэ? Дахиж одоо ийм тулаан бол болохгүй л гэсэн үг шүү дээ. Болохгүй баха тий. Одоо юу гэдэг нь бидний одоо ч конопны дайм болсон шүү дээ. Тий одоо ч нэгэ дайм бол тэгэхээр нэг коноп моноп дараал гэдэг олноор нь яадаг тийм л дайм бол хэрэг болор болохгүй. Бид нэг сургууль соёлоо төгсөж байгаа, дарамтын одоо 10 жил төгсөж байгаа. Дээд сургууль төгсөж байгаа. Оюутнууд яг бид жил болгоё гэж дээр хаах тийм тий. За яг энэ бухан толгоос бол энэ Чобсон хот. За Хэрлэн сум маань болохоор бас ингээд сайхан харагддаг юм байна. За энэ Нааног бол дулааны цахилгаан станц. За дулааны цахилгаан станц бол одоо энэ Чобсон хот Хэрлэн сумын одоо дулааны дулааныг бол бүрэн хангадаг. За ер нь бол яг одоо хүчин чадлын хувьд гэх юм бол ерөөсө 30% нь ашигладаг гэж би сонссон. Дулааны одоо 30% бол ашигладаг. Тэгэхээр цаана бол 70% ийм ашиглах боломж байна. Тэгэхээр одоо Чобсон хотод Хэрлэн суманд дахин одоо олон тооны барилга байшин байгуулах одоо бүрэн боломж бол байна гэсэн үг тий. За одоо ямар хөөрх юм бэ? Энэ одоо цэцэрлэгийн хүмүүс ирж байна шүү дээ. Энэ доош юу? Шатдаг шүү дээ. Тэр үү? А тийм ээ. Яг одоо энэ бухан толгойн доор бол яг одоо нөгөө зүйлтийн нисгчдийх үү? А хам а за ер нь яг энэ бухан толгойн доор бол бас орос цэргүүдийн бас шарилыг бол ингэж байршуулсан байдаг юм байна. За тэгэл бас орсоос бол одоо үр хөвгдүүд нь бас ирж цэцэг өргөдөг байлгүй тий. Эхэ ямар гоё хүмүүс ээ. Чирэг чирэг тий. За аль цэцэрлэгийн хүмүүс вэ? 8 дугаар цэцэрлэг юм уу? За сайн байна уу багшаа? За 8 дугаар цэцэрлэг юм уу? Тий. За хүмүүсдээ бас бухан толгой дээр авчирч байгаа юм байна шүү дээ тий. Тий, манай 8 дугаар цэцэрлэг 5 сарын 1-ээс хойд нөгөө Дорнт аймагтай танилцах үйл ажиллагаа байнга явагддаг. Аха. Тэгээд энэ удаа энэ жил бэлтгэл ангийн хүүхдүүд. Аа. Тэгээ энэ жил төгсөх. Одоо энэ хүүхдүүд маань 9 сард сургуульд орно шүү дээ. Сургуульд орох 9 сард сургуульд орох хүүхдүүд ийм яг сургуульд орохоос өмнө энэ нөгөө өмнө нь ол мэдээлэл өгсөн байгаа. Аа зөв. Дорнт аймагт ийм юм дайм байлтай юу болж ирсэн. Тэгээ тэнд одоо зориулс тэнд ам өргөцсөн цэргүүдийн ийм хөшөө байдаг гэдээ өмнө танилцуулсан байна. Тэгээ одоо энийгээ танилцуулаад ангитай очиж төгшөгөө зорно. Та ер нь одоо энэ цэцэрлэгийн багшаар бас хэдэн жил ажил ба? Одоо 13 дахь жилдээ 13 жил чинь тий. Аа. За ер нь одоо манай Дорнт аймгийн хувьд за Чобсон Хэрлэн сумын хувьд энэ цэцэрлэгийн асуудал ер нь яг таны бодлоор та ураг дунд нь гээд олон жил ажиллаж байгаа. Асуудал бэрхшээл ямар хувь байдгийг хүрлцээ хангамж ер нь ямар хувь байдаг вэ?
Ер нь бол Чав усан хотод бол цэцэрлэгийн хүрэлцээ бол маш муу шүү дээ. Бид нэр яг манай цэцэрлэгийн хувьд бол хүүхдийн тоо маш сайн байрдаг. Тэгээд аль болохоор яг 10 дугаар багийнхаа хүүхдүүдийг авахыг боддог. Аа өөр одоо 14, 10 дугаар цэцэрлэгдэг бол маш олон хүүхдтэй тий. Даа цэцэрлэгдэг. Тий, даа цэцэрлэгдэг. Тийм болохоор одоо бас цэцэрлэг нэмж дахин барьж тий, барьхал хүүхдтэй тий. За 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 баярлалаа. Ингээд танд бас танд бол танаа хүүхдүүд дааж жаргал үсэе. За. За тэгэхээр ер нь зөвхөн Дорнтой аймаг гэлтгүй ер нь Монгол улсын маань одоо бүхий л аймаг сум за нийслэл за ер нь бол бага насны хүүхдийг одоо сургуулийн өмнөх боловсрол олгох энэ цэцэрлэг маань цэцэрлэг яачлын асуудал бол бас манай улс оронд маань тулгамдсан асуудлын нэг бол яалчгүй байдаг. Тэгээ яг ер нь бол нэг үе бодвол баг багаар ингээд хүүхдийн цэцэрлэгийн тоо толгойг бол нэмэл байна л да. Тэгээд бол бас яг нөгөө бэрхшээлтэй асуудлын нэг байна. Одоо цэцэрлэгийн хөрөлцөө бол бас хомс байгаа. Бас нэмэх юмсан гэдэг одоо цэцэрлэгийн багш маань бас өөрийнхөө дуу хоолыг илэрхийлж байна. За ямарсан бухан толгой дээр үнэхээр гоё байлаа. Бага зэргийн салхитай. Гэхдээ бол нэг актер хүүтэн биш. Тэгээ бас их Дорнтой аймгийнхаа ирээдүй болсон хүүхд багчуудад тааралцсан чинь их гоё байна. Нэг хүүхд тарахаар л нэгэл нэг л баяр баясгалантай ингээл гоё байх юм аа ингээл сэтгэл хөөрөл гоё байна. За ямарсан бухан толгой гэж ийм гайхалтай зогсолбөр хөшөө байдгийм байна. 1939 онд болсон үйл явдлыг мөнхлөө үлдээсэн ийм газар байдаг юм байна. Сумд амьдрах сайхан. Шинэ нэг үгүй. За өнөөдөр бол 2014 оны 5 дугаар сарын 1-ний өдөр байна. Ингээд Монгол орныхоо 21-ний аймаг за бүх сум 360-аад сумаар одоо явж Монгол багарчин энийг одоо реалити шоу гэх мэт бүтэн хөрхээр болсон байгаа. Ингээд маран уу одоо зөв болох одоо манай тусгаар тохиолын үлгийн нутгийн те хаагдсан үлгийн нутгаар болох юм. Энэхүү сайхан Дорнтой аймагаас энэхүү нэвтрүүлгийнхаа зураг авалтыг өнөөдрөөс эхлүүлсэн байна. За 4-р сарын 30-ны өдөр Улаанбаатар хотоос 4 цагийн автобус суугаад машаа гарсан. За замдаа нэг 14-15 цагийн янз бүрийн замаар явсаар байгаа. Өглөө 6 цагийн Дорнтой аймгийн төв Чавс хотод буусан байгаа. Уг нь 5 хотуусын нэг хотоос авах байсан боловч за бас хол газар байгаа жоохон тохиромж таар өдөр гэсэн учраас 4 сарын 30-ны өдрийг сонгосон байгаа. 4 сарын 30-ны өдөр нь болохоор өөрөөр байцны дашнитай өдөр байсан учраас бас холын зам гарч байгаа бас том зорилт агуулж явж байгаа утгаараа өчигдөр буюу 4 сарын 30-ны өдрийг сонгож Улаанбаатартаас гарсан байгаа. За тэгээ энэ хугацаанд өглөөнөөс ахуулаад дүнгүй сая нашин хүчин драма театр хүртэл хугацаанд бас өдөржингөө Дорнтой аймгийн төв буюу Чагасан хот хотороо явж бас зарим сургууль соёлын газар болон цэцэрлэг за тэгээ зарим байгууллагуудаар явж болсон. Гэхдээ нэгтгүүлэн зург авалтыг хийсэн байгаа. Ингээ маргааш бас аяллаа өгчлүүлэх нь бол сэтгэн сумдуу ингээ гарнаа. Гэх мэт шиг 5-р сарын 1-ээс эхлүүлээ. Дорнтой аймгийн 14 сумаар ерөнхийдөө нэг сум дээр 2 хоног гэж төлөвлөсөн байгаа. Ингээ 28-29 хүртэл бараг нэг сарын хугацаанд Дорнтой аймгийн бүх сумаар явж бас их сонирхолтой сайхан аатлын явдалтай үнэн бодит айтайхан сайхан хөтөлбөрийг бидэж гарганаа. За ингээд давчхандаа бас зорилгоо таа хүндээ танилцуулга тий. Нэг нь бас таа бүхний хүүхэд бахтаа, жоохон бахтаа сонсох дуртай байсан одоо тэйк хамтлагийн бас
зарим нэг уран бүтээлээс таа хүн дээр бүгэн замын өөрийн цохоосон за соло уран бүтээлээс таа хүн дээр бүгэя. За ингээд ихүү одоо өнөөдрийн бичсэн хэмжээний тоглолтоо та бүхний мэдих мартахгүй гэдэг уран бүтээлээр эхлүүлэх гэж бодож байна. Ингээд хамтдаа сайхан бас сууж бодъё шүү. Сумын дээр амьдрах сайхан.